оролцож байна. За тэрээр ерөнхий сайдын хувьд анхудаага Монгол улсаа төлөөлөн үг хэлжээ. За мөн хоёр талын олон уулзалтуудыг хийсэн байна. Багц мэдээлэл одоо үзүүлье. Петербургийн олон улсын эдийн засгийн чуулга улсад нь Оросын албаны улс хөгжиж байгаа шинэ эдийн засгийн төр зөхийн болон хувийн хвшлийн төлөөллийг цоглуулж дэлхийн эдийн засгийн өмнө тулгарч байгаа олон асуудлыг тодорхойлон хэлцэх талбар болжээ. Тус чуулга улсын нээлттэй уралдаан нэгдсэн үндэсний байгууллагын эрхийн наримтчгийн дарга Монгол улс болон Габон, Сербийн эрхийн сайд нар үг хэлж олон улсын эдийн засгийн байдал хэлцэж байгаа асуудлаар санал солилцсон байна. Монгол улсын эрхийн сайд Эрдэнэ Нот хэлсэн үгэндээ бүгдээрээ хэлцвэл буруу гүгэж бидний өвөгдөөс бидэнд сургаж ирсэн. Оросын албаны улсын эрхлэгч Путиний санаачлагаар Петербургийн олон улсын эдийн засгийн чуулга улс зохион байгуулж гиснээс хойш энд олон орны төр засгийн тэргүүн бизнесийн төлөөлөл оролцож олон улс бүс нутгийн эдийн засаг хөрөнгөөрөлт бизнесийн тулгамдсан асуудлыг хэлцсэн санал болоо солилцдог талбар болсон. Ингэснээр улс орнуудын ирээдүйн хөгжлийг харилцан уялдуулах, хамтран ажиллах, цаашлаад хамтын ажиллагааны хүрээнд улс орнуудын доктортой хөгжлийг хангах үндс зэрэг тавихад хийх нь тусдын болно гэж үзэж байгаагаа илэрхийлжээ. Дэлхийн одоо дийлэнх улс орнуудыг хамаарсан хэмжээний одоо хөгжлийн бодлогыг бол тодорхойж гаргах ийм бүрэн боломж байгаа гэж бид бол үзэж байгаа. За манай улсын хувьд бол бас хэд хэдэн давуу талууд бол бий. Бидэнд бол нэлээдгүй их ариун одоо байгалийн баялаг нөөц бололцоо байна. За мөн одоо маш их үржил шимтэй өргөн уудам газар нутаг байна. Чадварлаг боловсон хүчнүүд байна. За бас хамгийн гол давуу тал нь юу гэхээр өнөөдөр дэлхийн хоёр одоо томоохон зах зээл болсон ийм одоо хоёр том улстай хилдэг нь манай улсын бас давуу талаа гэж ингэж үзэж байгаа. Олон улс орнууд бол Оросын албаны улс болоод хятад улсад бараа бүтээгдэхүүнээ нийлүүлэхийн тулд янз бүрийн бэрхшээлийг дамжиж ирж нийлүүлдэг бол манай улс бол хажуу зэрэгэлдээ хөрс байгаа улс орнуудтай бол Монгол улстай үйлдвэрсэн бараа бүтээгдэхүүнийг бүрэн нийлүүлэх ийм бололцоо боломж байдаг. Яг өнөөдөр бол бидэнд жоохон хүндрэл бол үүсэх нь үүсээд байгаа. Эдийн засгийн болон төсөв санхүүгийн хувьд бол жоохон хүндрэл байна. Гэхдээ энийг бид бас олон улсын олон талт байгууллагуудын тусцаа дэмжлэг, тухайлбал одоо олон улсын валютын сан, хөрс зэрэгэлдээ улс орнуудынхаа тусцаа дэмжлэгтэйгээр ямар ч байсан одоо энэ эдийн засгийн болон төсвийн хүндрэлээсээ гарах энэ бодлогуудыг бол боловсруулсан. Ингэснээрээ бид бол хөрөнгө оруулагчдын итгэлийг сэргээх энэ бодлого бол энэ дээр давхар явж байгаа гэж ингэж ойлгож байна. Дашим төртгөд Петербургийн олон улсын эдийн засгийн чуулга улсын нээлттэй ажиллагаан дээр Монгол улсын эрх хэсэд анхудаага үг хэлж байгаа юм байна. Петербургийн олон улсын эдийн засгийн чуулга улсыг 1997 оноос хойш зохион байгуулж ирсэн бөгөөд энэ жилийн чуулга улсад дэлхийн эдийн засгийн шин тэнцвэрийн эрэлт өрөөндөр болж байгаа юм байна. Нийтдээ 130 улсын 11 мянган гаруй төлөөлөгчид оролцож байгаагийн 230 гаруй нь сайдрын хэмжээнд төлөөлөгчд байна. Монгол улсын эрчим хүчний зах зээлийг хөгжүүлэх дулааны 4-р цахилгаан станц төрийн өмчийн компани болон Уралын турбины завод концернт хооронд хамтран ажиллах тухай санамжжиг байгууллаа. Ингэснээр дулааны 4-р цахилгаан станцын найдвартай ажиллагааг хангахаас гадна станцын ажиллах насыг 30 орчим жилээр уртасгах байгаа юм байна. За хүчин чадлыг нь 90 мегаваттар нэмэгдүүлнэ гэж байна. За цаашдаа Оросын албаны улсын эрчим хүчний салбарын үйлдвэрлэгчид, хөрөнгө оруулагчид Монголын зах зээлд орж иж ажиллах боломжууд нээгдэж байна гэж үзэж болох юм а. За дулааны 4-р цахилгаан станц нь Улаанбаатар хотын дулааны эрчим хүчний 70 орчим хувийг дангаараа хангадаг турбинууд 30-аас дээш жилийн настай шинчлэх шаарлалтад байжээ. Маш эрчимтэй ажиллаж одоо чөлөө тогтооны хэлцээр байгуулах чиглэлээр одоо судалгааныхаа багийг бүрдүүлээд мөн хөдөлсөд төрийн наримчгийн дарга даваасаар манай олон сайд нар ирж одоо энэ Евразийн эдийн засгийн холбоотой хамтран ажиллах чиглэлээр ажиллаж байна. За тэгээд гих мэтлэн ингээд Оросын албад улсын одоо Росатом, Оросын албад улсын Газпром банк гэдгээр одоо төрийн өмчд маш том одоо үндсэн дамсан том корпорац, том компани одоо захирлууд бас ерөнхий сайдад бараалтай уулзсан хамтын ажиллагааны чиглэлээр ажиллая гэсэн ийм саналууд бол хүлээж авсан байгаа. Гэсэн хэдий ч одоо ажлын хөтөлбөр бол их шаху байгаа. Одоо ер нь бол энэ удаагийн Петербургийн эдийн засгийн форумыг онцлох бол манай ерөнхий сайдын альчтай холбоотой маш их төрийн сайд нар одоо бараалтаж уулзж байна. Монгол улсад Оросын албаны улсаас хүмүүлгийн төсөлмж үзүүлэх тухай хоёр улсын хөдөөчхөн ям хоорондын хилцээрийн хүрээнд Оросын албаны улсаас 4 сая тонн вакцины ирлээ. За мөн бид бас энэ хил өчмийн худалдааны тухаас бол байгаа. Энэ чиглэлээр бид нар бас нэлээд үр дүндээ ажиллая. Тэгээд хөдөөчхөн сайд энэ сонгуулийн дараа Монгол улсад ажиллах. За мөн энэ өдөр Монгол улсын эрхээсэд Эрдэнэ дотод Оросын албаны улсын Новосибирск мужийн амбан захирагч Владимир Плипович Градецкий бараалгасан байна. Энэ уулзалтын үеэр талууд Монгол улс Оросын албаны улсын бүс нутаг хил орчмын хамтын ажиллагаа нь хоёр талын худалдааны нийт эргэлт хөрөнгө оруулалтын харилцаанд чухал ачааллыгтай болохыг онцлон тэмдэглэжээ. Өнгөрсөн жил Новосибирск хотод болж энэ жил Улаанбаатар хотноо зохион байгуулагдах Монгол улсын хамтын ажиллагаа 2017 эдийн засгийн чуулга уулзалтын үеэр Новосибирскийн өдрүүдийг зохион байгуулахыг эрхээсэд дэмжсэн байна.
Үндэсний баяр наадмыг зохион байгуулах комисс өнөөдөр хуралдаж. Энэ жилийн баяр наадмын зохион байгуулалтанд нийтдээ